чинь уйдгартай ч юм шиг гоё ч юм шиг санагдаж байна. Харин тий, уйдгартай ч юм шиг гоё ч юм шиг хоёулаа санагдаад байна. Яана. Манайхаа оноо одоо удахгүй сургууль төгснө шүү дээ. Хоёулаа ядаж нэг 7 хоног үерхчихье л да. Йоо, чи яасан ядаргаатай юм бэ? Дур эзнээ голохгүй дунд чөмөг сүүжээ голохгүй гэж яасан үнэн үг вэ? Манай ардын зүүр цэцэн үг. Чи ямар сүртэй 7 хоног шүү дээ чи. Йоо, чамтай үерхснээс за тугалын сүү сөхөөл өссөн дээр за. Хөөх, ямар тэнэг юм. Наран солгой хоёулаа үерхье л дээ төхөө. Би чамд хэлээ үстээ бодож иж болъё гэж. Юуг нь бодох юм бэ? Үерхье тгийг зөвшөөрөл болоо шүү дээ. Би Батаа бас надад захиа өгсөн байхгүй юу? Чи Батагийн захиа ураад хажээ шүү дээ. Бид хоёрыг хэнийг нь гэж бодоод байж. Юуг нь бодох юм бэ? Үерхье л дээ төхөө. Йоо. Та манай гэрээ юу хийж байсан? Яа, юу гоё жийсэн? Гадаадас хөө ирсэн юм уу? Европ, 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 Европ. Манайхаа Батагийн үсийг хар даа. Европ, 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 Европ. Яа, мань хаяа над өмдөж өмсч үзэн ши заа юу. Эс харагдаж байна найз нь. Эс харагдаж байна. Өө за, юу эцгээж ирсэн үе? Бүжиглэж ирсэн. Хөөш цаа чи хөөш шал өөр бүжиг моодонд орсон байна хөөш. Ямар бүжиг? Ийм бүжиг харах уу та нар? Ийм бүжиг моодонд орсон байна. Ийм наран сулгаа аваарай, аваарай зүрх аваарай, аваарай, аваарай. Яагаад байгаа юм бэ? Яах юм хүн зүрхөө? Яах гээд байгаа юм? Яа тий. Ямар гоё бүжиг вэ? Бата чи надад заагаад өгч. За дороосоо дээшлэн зөө. Дороосоо өгслөө. Духанстай. Үгүй яана ямар Ийм гоё. Яагаад байгаа юм бэ? Яасан юм бэ? Чи ганцаараа бүжиглэж чаддаг юм уу? Бүжгээр бидэд далимдуулаад. Би чадна наран солгоо. Чиний болохгүй байна. Дух мухай зоодлоо хөш. Ой ба ямар ч тийм эвсэлгүй тийм ээ. Ангийн дарга хэлдэг шүү дээ. Ангийн дарга. Ангийн дарга. За яагаад ангид хөгжим тавиад банк татаад энэ ангийн шат бузарлаад байгаа юм та нар? Тэр бурдаг өчигч хөргөхгүй нандигнан хайрлыг дахин шүтэж байх зүйл маань нэгдүгээрт нийгмийн өмч, хоёрдугаарт юу билээ оноо. Социалист өмч. Тэгээд яагаад энэ шалан дээгүүр хар зураас гаргаад байгаа юм та нар? Бата урагшаа алх. Чи яхаар ангид джинс өмсөж ирж хөргөтний үзэл суртал нэвтрүүлдэг ээ. Маргааш над өмдөө тайлж хаяарай. Өөр өмд байхгүй шүү дээ ангийн. Тэгвэл банташтайгаа яв. Нар судаг урагшаа алх. Энэ ангид юу болоод байгаа юм? Төгсгөө оронд юугаа заваалцгаагаад байгаа юм та нар? Яхаар энэ ангид хайрын гурвалжин үүс Онон Бата хоёрыг хооронд нь зодолдуулаад байгаа юм чи? Эвлэг гишүүний хувьд шударга хэл хэнтэн сайн юм. Хэнтэн сайн биш. А? Юу гэсэн үг юм? Чи тэгээ хэнд сайн юм? Би Б-гийн Болдоод сайн. Өө хөөрхий. Болдоо хэнд сайн юм? А-гийн Сарнай сайн гэсэн. Сарнай хэнд сайн юм? Сарнай надаас сайн гэж тэнэгтээд байгаа юм. Битгий заваалцгаагаад байгаарай та нар заа юу? Үгүй. Бата он хоёр урагшаа алх. Бата наран солонгод хэдэн сарын хэдэнд дурласан юм? 9 сарын 1. Онон 8 сарын 31. Эхэлж дурласнаар наран солонго Ононтой үерх. Баярлалаа. Би яах юм ангийн дарга? Юу гэсэн үг юм? Шударга бай. Би эхэлж дурласан авдын байгаа үстэй. Болохгүй бол чи надтай үерх. Багш ирлээ. Жагсаал. За, сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Сайн сайн байна уу? Сонин сайхан юу вэ? Сонин юмгүүдээ наалцууж ирлээ, цаас олддоггүй балар шахлаа. Өөр яахсан? Яаж мэндлээд байгаа нар? Өдөр өдөр ирэх тусам нэг юм нэмэгдээд байх юм. Зүгээр мэдлэгээ та нар. Энэ охидуудын чинь тал наанаа. Тална гэж хулан л ирээгүй байгаа шүү дээ багшаа. Хулангаа ирүүлчихэд намайг хичээл дуударай. Хулангийн чи ирсний дараа Сайн байна уу багшаа? Яг гоцроод байгаа чи. Уучлаарай багшаа. Гоцроод байгаа чи. Гоцроод байвал. Жагсаал. Баярлалаа. Тэгээд гоцроод. Гоцроод. Яагаад байгаа юм та? Хулан зайтай зогс. Хулан ганцаараа зогс. Та хичээл эхэлье. За, өнөөдөр хичээл дээр юу болов? Ангид хайрын гурвалжин гараад таныг ирэхээс өмнө зохицуулчлаа. Дахиад хайрын гурвалжин. Энэ хайр дурлалгүй та нар явахгүй байна аа? Сая би бас нэг хайрын хурал дээрээс гарч ирлээ. Та нар энэ хажуу ангийн 10 б-гийн дэлгэр үрлээ баяраа гурав шиг болох гээд байгаа юм уу аа? Өчигдөр тэр төгсөлтийн бүжгийн дараа би нэлээд ядраад Баярагийн ангид партнераар хэвтчихсэн. Тэгсэн гаднаас Баяраа Үрлээ хоёр гүйгээд ороод ирлээ. За, энэ ч одоо 9 шид тийм болохгүй дээ сайн. Хүүхэдтэй болсон юм байх. Хүү гарвал золбоо, охин гарвал золбоо юу гэнэ? Бүр нэр усанд бэлдсэн. Тэгсэн Баяраа ямар муухай залуу вэ? Юу гэж хэлсэн гэж? Ганц Ойртуулснаа юу гэж бодоо вэ? Би уур хүрээд л явчихлаа. Нэг болсон юу гэсэн харин хажуу талын партад дэлгэр гэмтчихсэн юм байна. Гот гэл босоо явчихлаа. Улаан зодоо. Би нэг орон юу гэсэн за бацаануудтай доош ороод явах гэж бодоо. Тэгээ болсон. Сайн байна уу? Сайн байна уу? Та хэнтэй уулзах уу? А би нэг юм хэлэх гэсэн юм аа. Оо та сууж байгаад хэл. Зүгээр. Би та бүхнийг хүндлээд босч байгаад хэлье. Яах нэ модон хөлн дээрээ. Уул нь Баяраа өөрөө ширээн дээрээс унаад бэртчихсэн юм билээ шүү дээ. Өө та анги андуурчиж Баярагийн анги хажуу талын анги манайх 10 г. Энэ Дэлгэрийн анги биш үү? Биш. Өө энэ ямар балай юм бэ? Хөөе. Та тэргээ. Өө. Уучлаарай. Дөөрөр групп тогтоол нөхөр шүү дээ. Энэ тэрэг бас очих хүндээ очиагүй л байна. Одоо энэ дэлгэрийн аав байна. Дэлгэрийг аваад Хөвсгөл рүү явах нь дээ бол. За энэ нэг гачгаар чи юу вэ? Уучлаарай багш ороочлоо. Сайн байна уу багшаа? Сайн байна уу? Энэ танай ангийн сурагч мөн үү? Тийм байна. Сурагч Төвшин төр 50 дугаар дэлгүүрээс 1060 хям хулгайж байгаад баригдлаа. Яасан том хям хулгайлдаг новш вэ? Чи 6:30 хям хулгайлж болохгүй байна уу? Маргааш өглөө та 10 цагт эцэгхийн дагуулад октябрийн оройн сэргэлэгтээр бэлэн бай шүү. Тэгье сэргэлэгч. Ээ нүдний булай. Ээ нүдний булай. Чи ямар нүүрээрээ чи сургуулийн босгор над хоёр гараараа. Үгүй багшаа Ганаа эхлээд аваад зугтаагаад би араас нь авч зугтаасан. Үгүй чи Ганааг ус руу ороод өгвөл цуг өгөх үү? Үгүй араас нь ороод сэлнэ. Чи ям энийг шаал. Е бо во ичиг ичиг ичиг. Оо. Чи яасан хүний муу дуртай? Уучлаарай багш. Нолио миний. 3. Намайг биш ээ. Энийг. 3. Нас хандаа өргөө зогс. Ахиад болов. Тү. Залхи. Социалист нийгмийн өмчийг чи чихэг халаасыг нүдний цэцгийн мэт хайрлагсан лооцон биш. Манай ангид бас Сари хажуугаар сайн байна. Тэмүүжин урагшаа алх. Би багшаа. Тэмүүжин өнөөдөр 10 дугаар анги алтан медальтай төгсөж байна. Баяр хүрэг. Жирэггүй. Нолом. 3. Баяр хүрэг. Монгол Улсын их сургуульд урилгаар орлоо. Баяр хүргэе. Жагсаал да. Миний хүүхдүүд мэргэжлээ сонгоцгоосон юм. Сонгоцгоосон багшаа. Хулангийн мэргэжлийг би сонгож өгнө. Баярлалаа. Хоцроор догрооч. Багшаа би сонгож амжаагүй юу? Миний их ойлгомжтой. Чи сургууль төгсөө шууд колонид очино. Монтажны мөнгө сухраас. Маргааш монтажныхаа мөнгийг хураана. А төгсөлтийнхөө уулзалтыг Төгсөлтийнхөө уулзалтыг товлсон багшаа 20 жилийн дараа. Би байх уу? Би байх уу хүмүүс ээ? Байж байлгүй. Би өнөөдөр 45 таа. Би 65 таа байх уу? Байна. Байна. Манайхын хэрт явцгаадаг улсууд. Сайхан баярлахаараа 70 давхраар мэндчилж байна. Та байж штэ багшаа. Байна багшаа. Энэ аяг бол 20 жилийг зохиосон доо энэ. Өөр нэг. За Одончимэг хичээл үргэлжлүүлжээ. За багшаа. Сургуулийн захирал намайг өрөөндөө дуудсан. Шагнах гээд байгаа юм уу яах гээд байгаа. Яа ямар Багш шагнуулах гэж байгаа юм байна. Гоё юм аа. Оноо. Наран судлагын асуудлыг шийдэж өгч. Өө түрүүн шийдсэн биз дээ. Тийм шударга биш юм чи юу хийсэн өгч. Чи яасан ядаргаатай юм бэ? За галзуу ганц хуруудаа. Тэгээ дээрэс нь үерхэн ш мэдөө. За тэгээ өгч. За. За болсон уу? Дахиад нэг үзчихээ л да оноо. Яасан ядаргаатай юм бэ? Газар тэнгэр өөдөө сондгоорсон за юу? За. Шүү. За би сондгоорч байгаа юм дээр. Энэ яасан азгүй өдөр. Ямар сони юм бэ? Багш ирлээ жагсаа. Багш ирлээ. Өргөч. Бүгд гараагүй үз. Одончимэг тийш зогс. Тэр голд очиж зогс. Яасан юм багшаа? Хүүхдүүд ээ. Энэ Одончимэг жирэмсэн болсон байна. Шал! Е! Нулим! Би! Залиг! Намайг нойлох Үгүй Одноог нулимах чинь. Чи худлаа далимдвал намайг нулимх гэж байгаа Үгүй таныг давуулаад яаж штэ. шүү. Ямар зээрэмцэг шидэж байгаа чи тэгэд нөлөөлөх яадаг чи. Заваараад гараач. Зовдон чимгээ. Даанч тэ. Чи ангийн даргагүй. Чи дөнгөж 10 дугаар ангийн охин. Амьдралын алтан бус руу орох яагаачгүй бэ? За хийм. Анги хамт олонныхоо дунд шударгаар хэл. Эцэг нь хийм. Заавал хэлэх ёстой юм уу? Заавал хэл. Та нэг өдөр нэг шил архи бариад манайд ирээ үсттэй. Багшаа. Аа! Чи юу ярив? Чи юу ярив? Тэгсэн шүү дээ. Та нэг Чи шил би нэг шил архи барьж орж манай аавдаа уугаад тэгээд та тасраад аав хүргэж өгөхгүй явсан тэр өдрийг хэлэх гэж байна. Тэгээд ёо солиод. Заавал надаар эхэлдэг юу юм? Ёо ёо ёо. Хээ юм бэ? Тэгээд тэрний дараа манай ангийн оноо орж ирсэн. Оноо. Багшаа би яагаад ч биш дээ одоо. Одоо би яагаад ч биш дээ. Би чамаас зүгээр тооны нам аваад буцаа. За тэгээд тооны нам аваад явсны чи хэлэх гэж байна, хэлэх гэж байна, хэлэх гэж байна. Юу сүртэй юм чи? Юу аймаар чи одоо? Аа юу илээ гэж бодчихлаа юу? Ямар аймаар юм бэ чи? Чи яагаад ер нь хүн айлгаад байна? Шууд хэл. Тэгээд тэр өдөр их гоё нартай өдөр байсан. Оо. Тэгээд тооноор нар дусаад Оо. ямар гоё өдөр вэ? Оо. Юу хийж өнгөрөөх үү гэж орон дээрээ бодоол хэвтчихсэн. Яасан завтай охин бэ? Хичээл номоо хийгээд байж байхын оронд жирэмсэн болохоо. Орон дээр ингээл нар тусаацсан ингээл. Нарны тусгалд Тэгсэн нарны зурсаар эрхэм мэргэн орж ирээд харваа хийсэн үү? Юу ярих гээд юу яриад байна? Тэгээд юу болсон юм? Тэгэл нэг мэдсэн чинь жирэмсэн болсон байсан. Хоёр мэдэхэд хоёр удаа жирэмсэн болох үедээ бурхан минь. За охин минь. Манай сургуулиас чамайг хөөх тушаал гарсан. <gasps> Багшаа би нэг сарын дараа л төгсөж штэ. Тэрийг би мэдэхгүй. Чи бид хоёр багш шавь биш болсон. Багшаа Энийг хөөх саналтай хүмүүс гараар өг. та нар даалтаар авчаач штэ. Тэгвэл тэгээд би төгсөж штэ багшаа. Багш нь чамайг даамаар л байна. Даан чи их одоо хоёр давхар болсон учраас их хүнд болсон. Багшаа би таны гуй Ангийн дарга хүн байж арай ч штэ. Одоо би л ангийн дарга болохоос. Хоёр сэнтэг нэг нэгээ хөөдөг байж штэ. Өө. Юугаа тань муу шарангийн хадаас минь. Тэр сандлуудыг бүгдийг аваад гадаа сургуулийн гадаа өргөө зогс. Яаж тэ багшаа? Чи хулгай хийхдээ чи ичдэггүй чи. Сандал өргөхөөсөө чин инээч. Хар наад аваад. Хөөхтөл давтлаганд ор. За. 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 Тэмүүжин байжээ. Энэ өөл бүдэх дураа гэж байна. Яс. Яасан багшаа? За тэгэхээр Тэмүүжин. Одоо хувиа боддог цаг биш. Аа. Одоо ангийнхны чинь сурлага жоохон тааруу. За. Тийм учраас одоо хэд хэдэн улсын шалгалттай. Тийм учраас хоёулаа чи эрвийх дэрвийхээрээ би ч бас чадах ядахаараа бүр болохгүй бол одоо би шифи хулгайгаар бичье. Тэг багшаа. Нууцаар шифи зөөе. Тэгье. Энэ төвшин тэрийг чи бүр дааж ав. Мэдлээ багшаа. Ойлгож байгаа биз? Ойлголоо багшаа. Тэгээ. Энэ өдрөөс хойш 20 жил өнгөрчээ. За энэ хүн амьтан талбай дээр ч харагдахгүй байх чинь ээ. Яасан ил хөл байна хөөе. Ингээ цагаа барьдаггүй болсон юм байгаа юм. За ангийнхан маань хараад лам болсныг минь хараад эвэртэй туглаа үтсэн юм шиг л болох байх. За яах вэ амьдрал юм чи. Нөгөө миний зүүн бэлгийн тулаанд ороод даалгавраа тааж чадахгүй хэлээ гоцоолгосон юм ярихгүй дээ. Би чи гэсэн үг шүү дээ. За яах вэ яах вэ? Цагаа барихгүй болсон юм аа. Урд ирүүлдэг л маань уншихаас та. Умарваны цэвэн дивэн сухаа малын гүнжийн тугаалэрч чогмигвэ зэвэн жицэмжээрийн сэгдэм би чи хайчдаг болсон бай. Хүүе оноо. За сайн байна уу хөөе? Үгүй Бата. За сайн уу хөөе? Сайн юу байна хөөе? За сайн. Сүүлийн 10 жил бүр холбоо тасарсан. Тэгэл ерөөсөө сураг тасарсан хөө. За одоо хаана юм байна? Аль хил дээр байна? Туг гандан дээр байгаа хөө. Туг гандан дээр байна. Аль сайн уу тэгээд? Сайн сайн сайн. Авгаа өгч сайн уу? Сайн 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 сайн. За юу байна вэ наа чи? Өө тавьсан хаана ажиллаж ирэх вэ? Хаана юу яах вэ? Чи дуудаагүй юм намайг. Гүү. Энэ хажууд талбай хажууд дуурийн театр дуучин болсон шүү дээ. Дуур мөр үздэггүй муу хайшээ би чи одоо. Өө за за. Өө тэр би Ламбугай нулимсыг үзлээ хөө. За. Чи тэр дүр тоглосон уу? Байсан шүү дээ. Хаана байсан юм? Анзаараагүй юм уу? Үгүй, анзаараагүй, хаана байсан? Анзаараагүй юм уу? Үгүй. Тэр 10 дээр нь 15 хоор зогсож байна, ард нь, хамгийн ард нь. За, тийм байх, тийм. Тэр 15-ын хоорын чинь хамгийн зүүн захынх нь би байхгүй юу? За. Тэгэхээр тайз маяж иждээд хүн маань ихтэй тэгээд шахацаар би хамгийн захад зогсдог байхгүй. Тэгээ миний урд хөшиг татчихдаг. Тэгээ өмнө нь ерөөс харагддаггүй шүү дээ. Миний хоолой сонсогдсон шүү дээ. 0 0 0 0 0 гэдэг чинь би шүү дээ. Тэгээд би хараагүй юм байна хөөе. Даанч авьяасгүй төрч урлаг дуртай энэ чигээр л зүтгээд байхаас яах вэ гүн аа? За яах вэ болох байлгүй дээ. За. Би чамаас нэг юм асууя гэж олон жил бодлоо. Аа. Чи наран солготой яагаад суугаагүй хөө? Үгүй, суух гэж үерхээчгүй шүү дээ. За. Нэг үерхэх санаатай гэрт нь очисон чинь хаалга өөрөө онгойлгосон юм. Тэгээ за байж байгаараа орсон юм байна. Би тэрийг за зайдаа гэж сонсоо тэр чигээр явуулсан шүү дээ. Өө чи. Тэгэл байхгүй. Өө. Чи яасан? Наран солготой сууж чадаагүй да гутраад лам болцсон гэлүү. Үгүй ээж маань намайг лам болцгосоо. Одлаа танай хий дээр чи дүүрэн яриа гараад байж. Энэ авгай чамайг танд юм үгүй юу? Хөө яасан? Чамаар хараад энийгээд байгаа юм шүү. Тэ? Настай мэдж юун айдгүй нэг юм ийж. А мэдрэл муутай юм байгаа битгий тоолно ш. Энэ манай ангийнхан яач? Харин Сайн уу Бата? Таньдаг юм биш үү чамайг? За ноо идэрлээ дээ үгүй. Эгчээ би гудамжинд ном хурддаг. Та хийд дээр намайг сураад очоорой. Тэнд ном хуръя. Мааны бадныхан, мааны бадныхан, мааны. За. Сайн уу Оноо? Чамайг танд юм шүү хөөе. А намаа нөө дуучин болохоор таниад ах шиг байна. Аа магадгүй хөө. За өөр юу вэ? Өө тайван сайхан, тайван сайхан. Та хоёр намайг нэг л танихгүй байна уу да? Хэн бэ та? Танай ангийн Наран Солонгой. Мөн байна, мөн байна. Би тэр яг хэвээрээ шүү. Бидний худлаа яриад та хоёр ч сая намайг танихгүй л байгаа чинь. Танихгүй байх нь аргагүй шүү дээ энэ чинь. Бас нэг эрх биш муу цааш 20 жил өнгөрсөн юм чинь бас нэг өөрчлөлт ороо байдгүй гэж бодсон чинь бүр 20 10 жилээсээ бүр хүүх шахуу болчих. Мөнхийн ус ууч, мөнхийн ус ууч, мөнхийн ус ууч. Юу хэрэглэхээр ингэж залуугаараа байдаг вэ энэ одоо. Ээ яасан их хөгшрөө вэ? За та хоёрын минь ажил амьдрал сайн уу? Сайн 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 сайн. Чиний минь ажил амьдрал сайн уу? Сайн, За аль нэг үнэрлэж хөө. Амьдрал. Энэ юм уу багын найз аа. Тэгээ хүүтэй суусан. За. Тий. Долоон хүү нэг охинтой болсон. Өө том нь охин гэдэг үү? Тий, том нь За охин. сайхан өнөр өтгөн айл болсон байна. За баяр хүргэе. Баярлалаа. За. Хүүе. Хүүш ангийн дарга, ангийн дарга. Үе, ангийн дарга ой. За сайн уу ангийн дарга? За сайн уу? Ангийн охин за сайн. Үе наран солонгой юу хөөрхөн юм бэ? Нөгөө манай ангийн мисс, манай сургуулийн мисс ингэ сатрахдаа яадаг чи? Юу хөөрхөн юм? Энийг авьяасгүй юм байна. Одоо ангиас ганц урлагийн нэг мундаг амьтан төрхөнө гэсэн чи ямар ч авьяас нэр нь тодордоггүй энэ одоо. Хүүе Бата одоо. Энийг одоо лам болцсон гэсэн чи би үнэмшдэггүй. Одоо тэгээ энэ одоо чи лам болоод тахт яадаг юм бэ? Одоо юм унших уу чи тэгээд? Унших юм аа уншина. Бас уншдаг л байх та яана тэнийг лам багт яах вэ нэр үнэмшдэг шүү дээ би. За ямар гоё харагдаж байна та. Одоо гоё байна. Үе. Манайхаа. Манайхаа гэж нар солонгоо охин ч нү буюу? Хүүе, наран солонгоо оноо. Үе нүдээр таньлаа туяа байна шүү дээ. Манай туяа за. За ингээ Ямар гоё. За ингээ Сайн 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 байна уу? Чи юу вэ? Лам болсон юм уу? Үе оноо. Тэмээ тэмээ туяа. Туяа? Туяа л шүү дээ. Ямар туяа? Манай ангийн туяа. Туяа муу? Хөөш чи туяа болцсон юм уу? Биш ээ. Туяа юм мөн үү? Туяа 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 Яана. Хой наа толгой барьна хой. Оо өнгөрсөн борооны хойноос цув нөмрөв гэгчээр бүгдээр л наран солонгын хойноос бичгэлдэл гүйгээд исэн хохин шүү дээ. Хүүшээ одно. Манай туяа чи янзын сайхан хүүхэн болсон байж. Хагалгаа штэ гөө. Тагалгаа байхгүй. За ямар гоё юм бэ манайхаан. За хаана ингэж гоё янзлуулсан юм? Бид хоёр тэл. Үгүй найз нь байгаа юм. Аа. Ваа маягласан нууцаар чи нууц чи. Нээрээ найз нь янз бүрийн юм хийлгүүлээгүй. Аа хийлгэсэн дээш таарна шүү дээ. Чи нээрээ туяа муу юм уу? Энийг Үгүй яагаа бэ? Доноо боль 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 чамайг ингэж тахал би дээлээ тайлаа хийж шүү. Боль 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 боль. Ёо ёо. Хөш манайхаан яана долоо боллоо. Энэ би театр руу орохгүй бол өнөөдөр манайх сонгодог дүүртэй. Би газ тоглолтонд орчид хүрээд ирээ заа юу. Үгүй амжих юм уу? Амжина та нар байж байгаарай. Туяа байж байгаарай. Байж ин байж ин. Хөл амт. Хүүе цаанаас чинь. За та нар мэндэлцгээ. За сайн уу? Таньж гин үү? Таньж гин. Туяа юу? Тий, за ашгүй ашгүй. Хүүе манай ангийн сахилгагүй шар за. Хэн бэ? Нарансолон баг. Эцэг чи юу вэ чи? Ой ямар их өөрчлөгдөв байж чи вэ? За сайн уу? Сайхан сайхан. Тэд нар чинь их эцэг чирэг дуу алдаад байгаа. Хүн яг амьдрал нухлагдаад биз зүгээр. За юу вэ? Энэ бид тэр өдөр болгон мэндэлдэг юм дөө. Би чинь зүгээр тусламжгүй гуйхаараа л энэ дээр чи давхиа очичдээ шүү дээ. Ангийнхаа нийлгийг даах юм байгаа шүү. Даалгүй бүгдийг асуудалгүй зохицуулна шүү дээ. Одоо энийг ийм босс болчихно гэж хэн санахаа бэ тий. Өстө нус байсан биз дээ чи. Яаваа. Нус л байсан шүү дээ. За насаараа нусаа гоожуулаад явна гэж юу байсан? Тийм шүү дээ тийм. Багш. Байж. Миний үгийн ажил сайн. Оо тавлаг тавлаг. За. Америк виз гарчсан бүх асуудал багш нь тэнд ном хурамна мэт. Үу чи сая юу гэсэн бэ? Би Батаадаа шавь орчихсон шүү дээ. Батаад уу? Тий. Яа энэ юм мэддэг юм уу? Энийг чи ингээ уншаа сууж ирэхээр надад төсөөлөгддөггүй шүү дээ. Яана энэ чи одоо манай ангийн ганц ээс эс мэт дээ. Үс мүсний ингээл лаг гоё боссон юм гоё костюм мостюм джинс мэс өмсөөд нэг гоё джентльмен болох юм ба гэсэн чи тэнэ юм шиг ийм малгай өмсөө пун гэж таргалаад ийм дээл мэл өмсөөд шаав тэнэг ямар юм болоо гэж. За цагаан юм, за цагаан юм. Йоо ёо. Манайхаа. За манайхаа миний хувьд тоглолт дууслаа. Үгүй ийм хурдан болчихдог юм уу? Уут санаа зовхон байх. Хэд болж байна? 7-20 болж байна. 7-оос яг Фигаро эхэлье. Сонгодог дүр эхлээд би гараад Фигаро, Фигаро, Фигаро тэгээд дуусна шүү дээ. Тэгээд миний хувьд хан тоглолт дууслаа, цалингаа аваад боллоо. Авьяасгүй дүр, авьяасгүй дүр чичид. Ой, За юу вэ? За сайн уу? Манай ангийн дууч. За манай ангийн ганц бизнесмен баян аа. За тэр театр театр ивент гэх шүү дээ. Тэр намайг гол дүрд нь тоглуулаа шүү дээ. Өөр арга байхгүй шүү дээ. За яри яри яри. За энэ чинь холих шүү гэж аа. Биш ээ тэр яг вэ. Манайха энэ Тэмүүж ер нь сураггүй хайч юу? Ойлгомжтой шүү дээ. Гавал толгойтой гадаад дотоод сургууль төгсөөд тэндээ шингэчихгүй юу? Тийм тийм. Тэгсэн зах нэр яг тийм. Та нар ер нь сураг муур гэж сонссон уу? Сонсдоггүй шүү дээ. Тэгээд ойлгомжтой. Тэгээ захиа занаач явах. Их замтай болчихээ тий. Тийжээ. Үгүй энэ багш яагаад ирсэнгүй өнөөдөр? Энэ багш яагаад цагаа барихгүй байна харин. Үгүй ээ нээрээ манайхаа сонссон уу? Багш багшийн сургууль дээр байгаа юм байсан шүү. Багшилж байгаа юм уу? Аа айхтар хүн дика микан болоо байлгүй. Үгүй ээ үгүй үгүй. Ерөөсөө буундаа багшийг очиод авчид хүү. Очиод авч. Багш дээр очив. Бүгдээрээ багш дээрээ бөөн рүү очив. Одоо газар явнаа Би тэгвэл явнаа Ката чинако загас болоо төр мөнгө аваарай. Загас ба Багшаа Үгүй ээ чи одоо. Чи багш шүү. Зогтоорой. Яасан бэ багш та чинь? Юугаа хийгээд энд сууж байгаа юм? Яасан? Юу болсон юм? Гэр шат. Зах зээлийн шуурга Өнгөл өртлөө. Мань битгий хэл манай сатан өрчөө. Манай сургуулийн захирал тэрдлийн буудал дээр байгаа. Туяа чи багш ийм байдалд орсон бол бид нарт эртний хэлэхгүй яасан бэ? Ядаж надад хэлсэн бол би ангийнхныгаа цуглуулад аль хэдийн арга хэмжээ авсан шүү дээ. Харин тийм ээ намайг уучлаарай. Юу уучлаарай гэж чи. Та ч гэсэн дээ энэ. Хаа энэ бид нар сайхан заа сургаж ирсэн алтан үгнүүд. Нөгөө нэг сайхан боловсрол тэнэг юм шиг царайлаа тэнэгтээд ингээд төмөр барьсан сууж байхдаа яадаг та одоо. Газрын хаанаас балиарамтай нийлцээ. Наа чи манай Тэмүүжин шүү. Аа? Аа? Яана би чамайг таниагүй юм биш үү? Одоо хүний дипломын ажил, докторын ажил бичээд нөгөөдүүл нь архи өгсөөр байгаад одоо ингээд Сайн байцгаана уу? Яана яана. Чи тэнэг болоод хүний архи ууж байгаа шүү дээ. Тохируулаад ууд юм байгаа. Багшийг уруу татсан тэнэгтэй буудал дээр байж байхдаа яадаг чи. Багш л өөрөө хамтлаг байгуулъя гэж. Пол хамтлаг гэж ямар юм байдгийг? Чи өөрөө сая UBS best сонгод оръё гэж хэлсэн мэт чи. Нэг хөгжмийн боловсролтой юм шиг та хоёр зүгээр. Наад юм угаа хийгээд хураа. Энэ ангийнхныгаа таньж байгаа үстэй багшаа. Нийлэг нэг өдөр шүү дээ өнөөдөр ч одоо та нар чи мартсан сууж байна. Таньж гин үү? Хэн бэ? Туяа байна. Хагалгаа хийлгээд ийм гоё болсон шүү дээ. Би хаана гайгүй юм миний хөө. Гайгүй. Сүрээ мөрөө тусаагүй ээ чи. Ямар их тураа вэ чи? За сайн байна уу багш? Ээжтэйгээ юу юм уу? Наран солон байна уу? Наран солон. Үу яа бомбачаад яг хэвээрэж байна. Бом Сайн байна уу багшаа? Энэ нэг сексуалны лам чи юу вэ? Аа, Бата. Дотуур нь цам цам зөмсөөч. Халуун байна багшаа. За би чам дээр очиж нэг ном уншуулна. Тэгэхээр Сайн байна уу багшаа? За Онон байна. За юу хийгээд байна? Үгүй энэ дуурийн театр дуулж байгаа шүү дээ. Дуучин хийж байгаа шүү дээ. За манайд нэг хүн нэмэгдлээ те манай хамтлагт. Сайн сайн. Төвшин төр нөгөө хямны хулгайч чинь. Сайн байна уу? За. Би дуусан. Энэ үзлийн юм чи юу вэ? Ой ой. За. За. Одоо бүгдээр нийлнэ. Багш минь. Хөдөлгөө. Ээж хүн үү? Үе миний нар сар ижийн нар сар ороод ирлээ шүү дээ энэ чинь. Нөгөө гэдсэнд байсан чи ийм том болсон шүү дээ. Ямар гэсэн? Чи ямар гин нулимал хөөгөөгүй юу та нар хоёрыг. Үүх. Нулимсан хүмүүстэйгээ мэндэл минь хөө. Яас том болов? Өө яа. Ээж нь ангийн хүүхдүүд. За. За. Наад хүн чи хамгийн их нулимсан шүү. Сайн байна уу? Хотлоо хотлоо. Ах нь чамайг өндөр болоо гэд услахгүй юу? За ах нь ерөөсөө нулимаагүй шүү. За ах нь нулимаагүй залгисан шүү аа. Миний хөө машинтайгаа ирсэн юм байгаа Би үстэй. машин аваад ирсэн. Манай машинд хэн суух юм? Хуваагдаад За хуваагдаад. хувааг хувааг. Явцгаая. Багшаа явъя. Явъя. Явъя Тэмүүжин. Тэмүүжин би чамаас нэг юм асууя. Тэмүүжин мөн үү? Мөн штэ. Шүд амаа чи чамжээгүй баларсан юм. Нийл бид нар шүд ямар хамаатай юм. За яах вэ багшаа. Наад хэд чи хөдөлж хоёул араас нь хөдлөе. За та сайн уу? Таны бие сайн уу? Өө яах вэ? Тэгээд ороо гэрэм бараан өдрүүдийг үзээд байж л бай. Танайхаа сайн биз дээ. Сайн сайн. Эгчийн бие сайн уу? Сайн сайн. За, за. Би чамайг дуулсан. Их сайн яваа гэж. Одоо та нарын нэг нь ч гэсэн сайн явахад би баярлж ил суудаг. Багшигаа бага залуу байхад нь элдвээр хараа зүхэж есөн шидээр хэлдэг байсан бол намайг уучлаарай. Зүгээрээ багшаа тэрэнд юм бодоод хэрэггүй. Тэр үгнүүдээ буцаагаад авъя. Зүгээрээ юм бодоод хэрэггүй багшаа. Би харин ч баярлж явдаг штэ танд. Дандаа намайг загнадаг чи өдий зэрэгтэй би явж штэ багшаа. Би харин ч баярлж явдаг штэ. Тэгэж бодож ил байвал. Үгүй би одоо сая таныг энд ингээ сууж ийн гэж ёстой санасангүй багшаа. Би ч гэсэн чамайг ингээд явж байгаа гэж ёстой зөө. Үгүй багш минь. Энэ туяа чи туяа юм хэлэхгүй. Хэлсэн бол ангийн чи хүүхдүүд байгаа юм чи юу гэж ингэж явуулах юм бэ багшаа. За яах вэ? Миний л зурсан зураг төөрөггүй миний нь бурхны зурсан зураг. Үгүй багш минь одоо өнөөдрөөс эхэлж ингэж явахгүй шүү багшаа. Хүүхдүүд нь байна. Арай өөрөөр амьдаръя. Одоо тань шиг хүн надад хэрэгтэй байна. Ийм хуучны хүн. Бүр нохой шиг үнэнч хүн хэрэгтэй шүү надад. За багшаа. Та манайд Би ажил одоо чамд тус болохоосоо гай болно шүү. Ээ тус болдоггүй байт. Багшаа та манайд манаачаар ор. Би өндөр цалин амлаж шүү танд. Одоо цалин пүнлүүнч дүүрч. Аа. Энэ мүү Тэмүүжнийг нэг ажилд авчихвал. Аа Тэмүүжийг нөгөө ээлжийн манаачаар авчих та. Болж байгаа. Тэгвэл болж За тэгье. Нөгөө ээлжийг гараад ив багшаа.